тайлыга чинь сүнс алуурчин тамалсаар хэргийг нь хүлэлгчээ 1160 оны ихэр хүн амны хэрэг санаатай үлдсэн балуу сэрдам гэрчэр сэргилэгтэр ирж хэрэгэ хүлээсэн гэдэг хэрэгтэн та ямар ухраас хэрэгэ хүлэх болов гэж мөрдөн байцагчийг асуухад намайг тэр хүний сүнс зовоож дарчлаагад байсан юм гэж хариулаад уурлуусан төдийгүй Чейуга солиороод сүнс мүнс яраад байгаа юм. Гэхдэ нээр та нар даач үнэмшихгүй л дээ гэжээ. Мөрдөн байцаагчын түүнийг тавлан дахуурчих. Тэгэж чамаг хэрэгэ хүлээхээр тэр сүнс чинь сайн хүн гэж магтаж байна уу? Химээн асууч гөхөрчээ. Алуурчин сэр тамбч. Та нар даач үнэмшихгүй л дээ. Хэрвээ тэгээгүй бол би Солиорсон биш сайн дураараа цаазын элдэн дор толгоогоо тавьж өгнө гэж юу байхав? Одоо сүнс намаг зовоохоо болсон. Сана амрлаа. Гэхдээ би хэрэг сайн дураараа хүлээсэн болохоор буудан алах ял авахгүй биз дээ? гэж хэлжээ. Ууныха хүчнтэч тэр цаазавлгүй үлдсэн бөгөөд харааяргийн шоронд байхта сүрийгэр насан өд болжээ. Балуус сэрдам шоронд байхта Халаас дамб гэдэг гал хамта эн тухайга ерэсний нэг хэсэгтэй л үлгэр домөг шиг ярагддаг байж. Ингээд Балиус химээх сэр дамбагсны тухай болон төвөнд тохиолдсон явдлын тухай ам дамжсан яраг нэмэр хачрыг нь хассан яг тагэр ерснийг нь сон төртуул્યા. Сэр дамба усны годомжинд төрсэн хөөгт Эцгэн хим болох нь тодорхойгүй бөгөөд хүмүүсийн ярилцсан хужаагийн ирэлц гэгддэг байла. Харбагаса эктэй эргэлж үссэн тэр 7 дугаар анги төгсөөдл годомжинд гарчээ. Хятад ажилчдын клубийн хужаа Местний Орс үл бүдэх Монгол залуусгээд нийлэхгүй хүн гэж үгүй. 18 настай та махны балуусар төмөрчний годомжины атман шовок төмрөө гихчиг гидсэнтэн дүрэн шоронд орсноор балиус гэдэг хочтой болжээ. 8 жил шорон цуугаад гарч ирэхэд тэр хөмөөчгн бүөхил харин ч бүр хенегэнд хонзгонсон мэд хорон үйлдэлтэй болж ховурсан байлаа. Гэхдээ тэр баггүй муу санаа суусан уусраас ял шалгүй юмнээр гомо хөдлөх bus томохон дээрм хийчгц сана өвөрлөж явдаг байваа. Тэрээр хужаа нарыг мөнгөтэй гэдгийг хатралдаг боловч зуудаг нохоого хашаандаа суул тавьчигаад унтдаг болохоор яаж ч чаддахгүй байла. Тэгээт ч өдрийн цагаар халаасандаа сохорч зоосгүй явдаг хужаа нарыг яагаад ч нэмэргүй гэдгийг сайн ойлгож байна. Төвөнтэй нийлж нөхрөлдөг хүмүүсийн дийлэнх нь эрэлхий залуус байсан болохоор хиттуудыг дээрэмдэх хүсэлгүй болжээ. Тэгээт ч ямарч хужаа алж байсан ч Монго зоож өгөхгүй гэдгийг гадарлаж байж. Ингээд л урт цагаан туулын хавар эргэлдэн атмаануудтай гар зөрүүлэх бас пивуусан шиг цаг хугацааг өнгөрөө. Ингэж явтал нэг нөхөр нь нууцаар мэрэг төлөг хийгээд лам байгад хар болсон хүмүүс хату идлэл ихтэй дэ гихтэнд чихэн сортс хийсэн гэдэг. Тэгэдэл маньэр тийм хүний эрэлт хатжээ. Сэнхэн гарч сураглаж явсаар амгаланд нэгэн мэрэгэн хүн байдаг сураг сонсч. Хүмүүсээс лавлахад их л хүн очдог сайнч хүн гэсэн сураг сонсов. Хүн их очдог юм чинь мөнгөтөл байж таараа гэж бодоод манер судалгаа хийжээ. Жанжин клубийн хойхон байдгийг мэдсэн бөгөөд очож сайн харч. Хашаан доторх байшнд жалбоо гихч мөnöхөн харлаг. Лам байгаад харболсон хүн суухагт өмнөх гертэн цай хоолыг нь хийж өгдөг өвгөн эмээ хоёр аж төр г ач хүмүүсийн яралцсан жальбу төвд эцэгтэй бөгөөд шакгүй мэрэгэн пасчих хөнгө зөөр ихтэй нэгэн болох нь тодорхой болж жальбу бойн номын хүн ухраас сүсэгтэн олноо айлгаж ичээхгүй гэсэндэ нохоо дичээдггүй байснаа алуурчанд таатай -та боломж олоочээ тэгээд нэгэн үдэ шиг гертэ орж ирээд ээж Бээц оны хамбарт орчлонло. Бүүсаад болоорой. Гээд гарчи. Манерч тэр дорой хашаанаас сүмхэн гарч хужаагийн хөлсний морин тэргэр амгланг зорлоо. Тэнт очж буугаад шүндөл болохыг бусдад ажиглагдалгүйгээр хүлээж байв. Шөнийн 2 цаг болоход манер өндөр шургааг хашааг сүмхэн давж оров. Хачирхалтай нь ламын байшингийн хаалга онгорхоо байжээ. Баримжаагаар алхсаар шүдэнд зуртал байшингийн зүүн хойд булангаас нэг хүн химбэ? Гисэр үндихэд нисэх мэд дүүлэн хурч балууса хоолоо дээр нь тавина. Дуугарвал ч наалан шүү. Мөнгө алтан эдлэл хаан байгааг зааж өг. Гээч чихэнд нь шивгэн хэлж. Өвгөнч бөгшүүлэн ханаснаа. Би чамаа гин болохыг ч мэдэхгүй. Надад алт мөнгө гэж юу байх вэ? орны толгойд эр хайрцганд хідэн цаас бий байх түүний гавад амиг мэн өршө гихтэн сердам шууд ал хоолойг нь хэрчиж орхиж түүний гүхдхийн унсны дараагаар манэр орны өмнөх лаасан хайрцгандх мөнгөйг аваад алт мөнгө хайсан авч олдохгүй болохоор орхиж явчиг ингээд тэр шүндөө явган явсаар гээртэ ирж хонсон аж Манайч маргааш өглөө гинт хэргийнхээ тухай сонсохоор эртлэн гарчээ. Тэр өр дөрөө зүсэ сайдэр ховврогсон байсан учраас айх аюулгүй байлаа. Үдээс урагш сураг ажиг гарсангүй. Сэр дамб яагаад ч юм түгшэж эхэллээ. Үдээс хойш нь годомжинд зөрж өнгөрсөн хүн бүрл нэгэн зүйлийг ярьж байгаа нь жижигхэн Улаанбаатар даяар дорхоно тарсны илрэл байв. Төвнийг урт цагаан дээр очиход найзууд нь яг эн тухай ярьж байна. Амгаланд байдаг нэгэн баян өвгөн ламын хоолог нь хэрчиж алсангын. Баг л шууда дүүрэн алт эрдэнэс 100 ад мянган төгрөг байсныг нь дээрэмдэн одсон бөгөөд хашаанд нь байсан өвгөн эмгэн хоёр алуурчин мэдлгүй өнгөрөөссөнг нь. Ийм яриа сонсоод 850 хэн төгрөг дээрэмдсэн сэрдамбын нэг дүүн хүрэн хөмхийгөө зуусан гэдэг. Гэ. Маргашнаас нэглээд сэргилхийн сайн ерсийг шалгаж эхэллээ. Дэрч бүхэл сэрдамбыг дууд олж юм. Манирийн өвдөг чичирч байсан ч сэтгэл зүйгээ сайтар бэлцээр явж хүрэв. Мөрдөн байцаагч ч олон таван өггүй. Чэ нөхөр амгланд шүн дөлүөр юугаа хийж явсан юм? Гэж асуухад сэрдамб зүрх нь түг түг зохилсэн боловч. Намайг амгланд очиж хүн алсан гэх гээд байна уу? Та нар болтой гэж хэлэт энэхтэн. Чи тэгвэл хэн ухсан байж болохыг хэлээд л гэж гойсон байдалтай хэлж. Сэрдамбч. Энэ чинь та нарын ажил биш дээ. Намайг ажил тавчих бол би алуурчин олж өгч болох юм. Гэж хэлэхэд сэргилхийнхэн түүнийг хөөж гаргаж. Сэрдамбын айд засх уйдэс бүр мөсөн арлж. Хэдийгээр 850 төгрөг авсан ч гэлээ энэ нь тухайн үедээ маш их мөнгө байлаа тэр хинээс цааж имэйлгүйгээр хувцсаслан арх пивуун хүүхэн шуухан эргүүлдэж явсаар байв. аллг гарснаас сар илүүдийн хойно нэгэн шүн даан цайм шигт яфтал төхөөцснор энэ нэрийн амьдрал ирвэн гоорн эргүүлж орхихон тэр. шондон доо унтаж байтал нь хенегэн хучлаганаас нь татх шиг болжээ. гайхаж үндивөл өмнөн Толгойгойгой мөрөн дээрэ онжуулсан өвгөн зөгсөж байхынтер ойрлох гэсэн боловч дуунч гарсангүй гар хөлнөч хөдөлсөнгүй сарны гэрэлд яг тэр шөн цааш нь харуулсан өвгөн лам болох нь мэдрэгдэв Тэрбэр ламын цараг сайн хараагүй эргэлцсэн айтай хартал нүурн үл мэддэх хөх гэрэлд тодрон харагдчих хилийн хазан завжигын даган цус урсаж байхагаад хэржигдсэн хүзүүнээс нь цус зогсолтгүй урсах ажээ. Ийм хэсэг хугацаа өнгөрсний дараагаар мөноөх нь цогцос. Чи алуурчин. Очож хэрэгэ хүлээ. Тэгэхгүй бол би чамаг өөрийн гараар тамд аваа чин гэж хоолоогоо хэржигнүүлэн цус үсчүүлэн хэлэхтэн. Манер ухаан алдах шахаж байла. Аргаа барсан сэр тамч. Чи намаа галаад дил гэж хэлэхэд дуун гарлаа тэр маш чан горилвоо хачирхалтай н ээж ин сэрсэнгүй өөхтөл төөнд маргаш чи очиж хэрэгэ хүлэж үеийн үрэ эдэл химээ тушаад гэрийн тоноор нисэн гарч замхран одвоо сердамбын бийн усан гол хон болтлоо хөлөрч хүнжил дэвсгэрн шал нойтон болсон бэ сайны хэрэг явтал зүуд үнэн болохын алигэнч мэдэхгүй алмаар байсна ээч химэн орлоо өө чи яагаад унтаж чадахгүй байна архтар суусаар байгаад бичэн болохоо байж тээ таа түр юм анзаарсан у юу ганзаарсан гिच чамааг дуудахарч нь л сэрлэшүү дээ та гэрлээ асаагач за тэгхэс чи архтарсаа баг уугаач Кэсэр ээж нь босч гэрлэсаала. Сэрдамба хүнжил дэвсгэр болон орныхоо өмнөх газрыг хартал нэлд цус болж байна. Бүр чихээр айн херт хийсэн сэрдамба. Ээж ээ үүний хардаа юу юм бтэ? Кэсэр ээж нь ирж заасан газар руу н харснаа. Ямар юм харсан Цос. Цос. гэж хүмээн гайхан асуухд. Цус. Цус. Та энийх цусыг харахгүй байноу. гэж заалаа. Эйч нь харж харж чийч бүр архины цагаан солио гэж тусчээ гандан гарч ном ушуул одоо баатлаа хий юм хардаг болох нэ химэн загнаад орондоо орлоо сердам гэрлийн унтраасангүй байхал тайн цус нь багсан багссаар бүр алга болов энэ шүнийг тэр арайхийн өнгөрөлөө өглөө нь ноорьмглен босоод сэргилэх рүү явгах чан айдав түнд шорон цаашлаад цаазын ял сонсно гэдэг мэдээч хэрэг айдисгүйдэс дагуулсан хэрэг байв. Шөнийн явдал зүуд байсан бол яах вэ? гэдэг бодол төрнгүүд гэрэд буцлаа. Гэвч тэр шүн дахиад л намайг заваовал яах вэ? гэж бодод ёстол тасарतला ухаар шийдэж өдөржин архицсаар тасарч шүн донд хэн нэгэн сэрэлээ. Хэ. Амн аимшигтай сангаж байх юм өмнө нь нөгөөхөл ухтал зогсож байх юм чи яагаад хэрэгээ хүлээсэнгүй вэ гээд л ухтал ойртон ирж бэйд днь уусан орлоо төвний хоолойг яг өөрөө хэрчхтэн цус нь олгоод амьсгалах аргагүй болж байна энэ маягаар шүнжин тарчлаж байтал ашгүй үур цайхта уралдаж сүнс явж одлоо энэ бүхнийг ээж нь бас л мэдсэнгүй өсөн сэксээсэн аимшигтай дүртэй хүүгэ харсан ихэн хөөмэн наад хар ус чин чамаа хөнөө шүү гэж үглэнэ. Өвгтлээ ядарсан сэр дамч бүтэн өдөр чин унтаад өвгтлээс зүгтх санаатай найз энэ да очиж хонов. Аяхан та шүн дунд өвгтлийн сүнс мөн л араас нь ирж бүр чихэр тарчлахав. Найз энх гэр орон тэр аяара цаусан дэ бодогцсан байлаа тунега цус арилах санатай альчур ховинтай ус барин босхот нь генец серсэн найцгийн хэнэр сердамба чийчний ааж байна гэсэрүн дилөө уучлаарай энэ хавар тэр аяар цус болчгож гихтэн нөхрөөс өрэн энэ найц чин гал зорчгож цусмас яраад шалгвах гээд байна гихтэн гин тухан орч боллоо манирч тэндээсээ гаран өдөрчин архтад арга боёо гертө очич өөхтөл бас салсалсангүй энэ маягаар 10 дахь хоног тарчлаад сүулдэ аргаа баран сэргийлэхэд очиж хэрэгээ хүлээсэн нь тэр байж хачирхалтай сүнс хэрэгээ хүлэн мөрдөнд орсноос эхлээд харагдж үзэгдэх байлжээ мөн ээжтэн гим хор хүргээгүйд нь эх ихээхэн баярлсан гэдэг болсон явдал гэвэл юрд өөлийн балиус сэрдамба эн тухайга их ярддаг байсан бөгөөд гулгаач нараа Би та нарыг бодоход чөлтөртэй уулдсан хулгайч шв гэж томрдөг байсан гэд тэр шоронгийн өмлөкт үхэхдээ нөгөөч намайг харж байна гэж хилээд амьсгал хураасан гэдгэ үнэн хутлыг хэн мэдлээ